Монголын цагаар өнөө өглөөний 7 цагт Вашингтон хотод NBA-гийн Boston Celtics Вашингтоны Wizards багуудын хооронд тоглолт болж, тоглолтын өмнөх үзүүлбэрийг Монгол хүүхдүүд үзүүлсэн байна. NBA-гийн тоглолтыг дэлхийн өнцөг болон бүрээс үзэгч 18 сая хүнд Монголын үндэсний бүжиг, Монгол хувцас, өв соёлоос сурталчилсан үйл явдал болсон талаар Монгол улсаас Америк нэгдсэн улсад суух онц бүгөөд бүрэн эрхэд элчин сайд Отгон Баяр өөрөө Twitter хуудаснаа бичсэн байна. Тэд үзүүлбэрийн хугацаанд Монгол үжиг бүжиглэж, морин хор тоглон, цам харайх үзүүлбэр мөн үзүүлжээ.